тайвар сайхан явж л байна. За харин чиний загсан юмнуудыг бүгдийг нь авцсан шүү. Давчи дандаа нэг юм авчихсан шүү. Оо нэрээ юу яасан шүү? Төлцөн шүү. Төлцөн нэрээ тий төлцөн. Юу төлөх вэ? Аа. Сайн байна уу? Та ямар бүлгээ их үү? А тог цахилгаан хам онгийг төлөх. За та хаягаа хэлээд өгөөрэй. Танд нийтдээ 3100 төгрөгийн төлбөр байна. 3100? Таны цахилгааны төлбөр 35700 төгрөг. Дулаан ус хогны төлбөр 33600 төгрөг зарсныг Монгол Улсын Засгийн газраас хариуцсан тулсан байна. Харин өмнөх оны хэрэглээнээс илүү гарсан 3100 төгрөгөө та төлөх юм байна. Айл өрөх зарим аж ахуй нийж байгууллагын хэрэгэлсэн цахилгаан дулааны эрчим хүч Дулааны уур, ус, хогны төлбөр хураамжийг Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ээс 2021 оны 7 дугаар сарын 1 хүртэл өмнөх оны мөн үетэй дөөцүүлж хариуцсан төлнө. Төр засагтаа баярлалаа. Хэмнэлсэн мөнгөөрөө их нэрээ баярлуулнаа. Монгол Улсын Засгийн газар эрчим хүчний яам.